Өвдөрөн дэх солонгос төсөөлсөн Босон хотод ажиллаж амьдарч байгаа монголчуудаан зориулан Хашаалтын дуучин соёлын дүн нэштэн баасан дөрч соёлын дүн ажилтан баяр цэцэг нарын хамтарсан тоглолт 2013 оны 2 дугаар сарын 10, 11-нд 17 цагаас болохтул та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Харилцах утсын дугаар 0127 13 38 79. Аялгуут сайхан дууга алдцэн хэр хадгийн хамт өргөн барьж байна.